За сайн байна уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр та бүхэнд 2016 оны 9-р ерөнхий шалгалтын A хөлбөрийг ажиллаж хүргэх гэж байна. Та бүхэн анхааралтай үзээд лайк, subscribe дараарай. За асуулт 1. Навчны багнан эсийг 80 мм-ийн хэмжээтэй зуржээ. Эсийн бодит хэмжээ 40 микрометр бол эсийг хэд дахин өсгөж зурсан бай гэсэн асуулт байна. За объектив бол микрометрээр хэмжигдсэн зүйлийг бол хардаг байгаа. Тэгэхээр 80 мм-ээ микрометр лөө шилжүүлэхээр 80-ыг 1000-д дөрвжүүлээд 80,000-ыг 80,000 болон 80,000-д өсгөх тухайхаар 2000 гэсэн хэмжигдэхүүн гарч ирнэ. За асуулт 2. Микроскопийн ерөнхий өсгөлтийг яаж тодорхойлдог вэ? За мэдээж окуляр болон объективийн үржвэрээр микроскопийн ерөнхий өсгөлтийг болдог байгаа. Тэгэхээр 2-ын D хөлбөр нь зөв. За асуулт 3. Дараах амьд бий бүтцийн хэсгүүдийг бага хэмжээтэйгээс нь ихрүүн зөв дараалан байрлуулсан хөлбөрийг олно гэж. За тэгэхээр энэ асуултыг сайн анхааралтай ажиллах юм бол эсвэл эргэлтэнцрүүдээс эхэлж явах хэрэгтэй байгаа. За рибосом хэмжээний хувьд хамгийн жижиг байна. За түүний дараагаар бол митохондр, ургамлын эс шахаа гэсэн дарааллаар байрлах байгаа. Ингээд зөв хөлбөр маань B хөлбөр байх нэ. Асуулт 4. Ногоон үйлгийн ямар хаолцтай амтэн бэ? Сонгоно гэсэн асуулт орж ирсэн байна. За ногоон хөвглийн нуулангууд хөлмөг хооллолттой буюу эксотроп хооллолттой амьтдыг. За энэнд нь болохоор нарны гэрлийг ашиглаад хооллолтоо явуулна. За мөн булангууд гэлийн шин бодисыг бас ашиглаж хооллох юм хоолтын хэлбэртэй амьтдыг байгаа. За асуулт 5. Ургамлын навчны хлоропласт агуулсан идэвхтэйг сонгоно. За хамгийн ихээр агуулсан бол мэдээж насны багнан идэвхтэй. За тэгэхээр хоёр дахь хөлбөрийг харах юм бол 3 байна. За дараа нь хамсрын эс байгаа. За тэгээд 100 хөлбөр байна болохоор D хөлбөр байх нэ. За түрүүнд бас 4-р асуулт дээр соолтын бус тэлбэрүүдэл нь хемотроп нь химийн хаолдолт, автотроп гэдэг маань улангуут мөн автотроп бол тэйжил ойлголттой. Шин бус эцсүүдийг нийлэгжүүлж хаолх хаолт байгаа. За паразит гэх юм бол шимэгчлэн сапрофит гэхэр сэв зэмэр хаолх хаолтын хэлбэрүүд байгаа. За асуулт 6. Илэг амтны илэг мах булчинд нөөц болон хадгалагддаг нүүрс усны хэлбэрийг юу гэж нэрлэх вэ гэсэн асуулт орж ирсэн байна. Цагны хэлэг болон за глюкоз болонгууд за дагсан нэгдэл байгаа мономер нэгдэл за сардуул бол ургамалд байх хэлбэр за эслэг бол бас ургамлын эсийн ханыг бүтцэд оруулдаг. За амтнд байх хэлбэр нь болонгууд нүүрс усны нийлүүлэн нүүрс усыг гликоген гэж нэрлэн ургамал байх хэлбэрийг сардуул гэж нэрлэдэг байгаа. За асуулт 7. Дараах хүснэгтээс хоол тэжээлийн найрлагандах шим бодисыг илрүүлэх ургамалыг зөв харгалзуулсан хэлбэрийг сонгоно. За ургагийг бол бюретин ургалаар таньдаг. Сардуулыг йодын усмалаар таньна. Өгтөсийг этилен спиртээр. За тэгэхээр 1-ийн B-тэй хөлбөр 2 бай. 2-ийн C. Тэгэд B хөлбөр зөв. За B хөлбөр зөв. Солт нэ. B-ийг мах хотод уургийн гүйцэтгэх үүрэг жишээ тайлбарыг зөв харгалзуулсан үүрэг сонгоно гэсэн асуулт бол орж ирсэн байна. За энэ дээр энзимийн үүрэгтэй. За жишээ нь каталаза байж болно. Арьс шүрмэс ясыг хичээлнэ гэдэг буруу байна. За бүтцийн үүрэгтэд нь бол коллаген нь орно.
тайлбар нь бол буруу байна. бүтэц Энэ бол ажиллаж арьс байгаа. шөрмөс ясыг бэхжүүлнэ. За зөөвөрлөх үүрэгт бол Нью бүтцийн орохгүй жишээ нь буруу байна. А түүнээс бол тайлбар нь бол зөв байна. За хөдөлгөөний хэт болонгууд гемоглобин орохгүй. За тайлбар муу ялгааг зөв бол орж ирсэн байна. Чингийн ширхэг агшид энэ тийм хөдөлгөөнийг хадгалах нь зөв. За тааврын хэт нь болонгууд жишээ нь инсулин зөв, цусан дахь глюкозын хэмжээг төвөржүүлнэ гэсэн хариулт өгье. И хөлбөр зөв байна. За асуулт 9-ийн химийн найрлаганд чухал үүрэгтэй дараах элементүүдийг зөв харгалзуулсан мөрийг сонгоно. За магний бол хлорофиллийн найрлаганд оролцдог, зүрхний үйл ажиллагааг дэмжинэ. Кальци арга ёс шүдний өндсөн мөчийг бий болгоно. Мэдрэлийн сэрэл дамжихад оролцдог. Төмөр за энэ бол гемоглобины найрлаганд оролцдог, хүчил төрөгч нэг зөөвлөх үүрэгтэй. Ферментийн найрлаганд оролцсон азот уург нөхлийн хөгжлийн найрлаганд оролцсон амид бие махбодын бүтээх үүрэгтэй. За фосфор маань уург нөхлийн хөгжил гипон найрлаганд оролцсон. За тэгэхээр зөв хариулт нь D байх нэ. За асуулт 10. Хүний амьсгалах үед орсон болон буцааж гарсан агарын хий найрлагын эзлэх үеийг хүснэгтэнд үзүүлжээ. Өгөгдсөн утгаас үснэгтийн хоосон нүдэн тохирох утгыг сонгоно гэсэн байна. За хүчил төрөгчийн хэмжээ бол нүүр хүчлийн хэмжээг өгдсөн байна. Агарын найрлагын 79% азот эзлэнэ. За эргээд тэр хувь амьсгал зарцуулагдахгүй бол шууд буцаж гардаг байгаа. С хэлбэр зөв. За 11. Гурван боловсрол аденозингийн үүргийг илэрхийлсэн схемийг гүйцээж нүхнө гэсэн асуулт орж ирсэн байна. За энд л метаболизмын урвалыг энергиээр хангах гэсэн э хөлбөр бол зөв байх нь. За эсийн хуваагдлыг хэлэхгүй өөх тосыг бол задлах уу. За үлсийн хөлбөрүүд их нь буруу хариултууд байна. За 12 амьсгалын коэффициент нь метаболизмын үед ямар бодис эсэлдснийг илрүүлэх боломж олгодог. Дараах тэгшлиглэл тэнцүүлэн глюкоз эсэлдэг хүний амьсгалын коэффициентийг тооцож олно гэсэн байна. За энэ дээр 12-ийн E буюу 1 гэсэн хариулт бол зөв байх нэ. За та бүхэн дээрх энэ томьёондоо орлуулад оруулаад тэнцүүлээд бодоод үзээрэй. 6-аар тавиад тэнцэн тэ. За 13 хөрөнгө мөөгийн ашиглалыг судалсан туршилтыг 6-аар илэрхийлжээ. 24 цагийн дараа бөмбөлөг ямар хийгээр дүүрсэн бэ гэсэн асуулт бол орж ирсэн байна. За энэ долонгууд нүүрс хүчлийн хийгээр бол дүүрсэн байна. За бид нэр бол одоо 10 дугаар ангид өнөхөд туршилтыг явуулдаг байна тий. Тий 10 удаа сүүлийн үед бас 6 7 дугаар ангид хийсэн юм бас ашиглагдаж байгаа туршилт байна. За 14 зурагт метаболизм ба мёс хуваагдлын үр дүнд үүссэн төл эсүүдийг үзүүлчихье. Мёс хуваагдлын үр дүнд үүссэн төл эсүүдэд илрэх шинжийг сонгоно гэсэн байна. За хормосомын бүрдэл диплоид үрдэлтэй байна гэсэн хариулт зөв байна. Эхлээсээ хормосомын тооноос 2 дахин цөөн хормосомтой буруу. Эхлээсээс удамшлын ижил төл эсээс үүсэн зөв. Хормосомын гаплоид буруу. За эхлээсээ хормосомын тоо тэнцүү тооны хормосомтой зөв. За тэгэхээр зөв хөвлөр маань болонгууд мёц хоглын шинж та сайн эсвэл үр дүнд үүссэн төл эсүүдэг гэж мёц хаа за мёц хаа за үс дээр андуурсан байна нэ. Мёц хуваагдлынхан за мёц хуваагдлынх бол гаплоид үрдэлтэй байна. За тав бол баг зөв. Тэгэхээр тав орсон хариултыг нөхөх юм бол ганцхан D хөлбөр. За тэгмүү их эсийн хоромсоноос 2 дахин цөөрнө. Тавтай холбоотойгоор 2 дахин цөөрнө.
За тэгээд мөн хосолдол гэний аль нэгийг агуулсан байна. Их эсвэл удамшлын хувьд бол ялгаатай төлөвлөсөв дүүснэ гэсэн хөлбөр зүйл байна. За сая чи андуурад метод суугдгийг бол эхэндээ бол тайлбарласан байна шүү. Асуулт 15. Альбинизм нь болохоор арьс үүс нүдэнд пигмент үүсгүй байх удамшлын өвчин юм аа. Альбинизм нь эрцүү бинэр удамшдаг. Арьцээ гэхэр жижиг үсгээр тэмдэглэдэг. Диаграмд нэгэн гэр бүлд альбинизм хэрхэн удамсныг үзүүлжээ. Хонгоор гэрэл 2-ын хүүхэд эрүүл төрөх магадлал хэдэн хувьтай байх вэ? Энд Гэсэн байна. болохоор 50%. За тэгэхээр дөрүүлжин хармаа нь болохоор альминизмтай эрэгтэй байх нь. А бөөрөнхий цагаан нь болохоор тээгч байх. Тэгэхээр альминизмтай эрэгтэй гэхээр жижиг үсэг. Тэгэхээр энэ дээр яг төрөх магадлал нь яг 50%. Тэр энэ хүүс нь бол одоо ингээд альминизмтэй эрэгтэй бол төрсэн байна. Дараагийн одоо юу гэдэг асуултанд нэмдгэн оронд байх бол тээгч эмэгтэй бол төрнө. Ингээр бол эрүүл төрөх магадлал 50% гэж авч үзнэ. За 16 хүү охин төрөх боломжийг диаграмаар үзүүлчихье. Диаграмын A, B нүднүүдэд тохирох бэлгийн хоромсоныг зөв илэрхийлсэн хувилбарыг сонгоно. За B дээр эцэг байна. Тэгэхээр энэ дээр X, Y-г авна. X, Y гэсэн гаметыг аваад за A дээр болонгууд X гэметийг авна. За тэгэхээр энэ бодлогын маань болонгууд зүү хувьдэр болонгууд C хувьдэр болцсон байна. За асуулт 17. Уургийн бионы идэвхтэй дараах схемийг гүйцэтгэж нөхнөө гэсэн байна. За За энэ дээр болонгууд минь дээ инхийгээс мэдээлэл хуулбарлаж авах үйл явц явагдаж байгаа учраас би хувилбарыг транскрипц байна. Зөв хувилбар авах нь за мэдээлэл хуулбарлаж авсны дараагаар болон дуурал нийлэх чиглэл үйл явц трансляцаар хэлнэ. За делец гэдэг нь болонгууд хорон самын бүтцийн мутацыг хэлнэ. За инверс мөн ялгаагүй зөвхөн хорон сам 180 градус ирэхийг хэлнэ. Кроссинг өргөнд хорон самын аль нэг хэсэг шалилцах хэсгийг хэлнэ. За конвекс гэх юм бол хоромсоомууд уртынхаа дагуу ойрт нь нэгдэх үйл явцыг конвекс гэж нэрлэнэ. Суулт 18. Генетик инженерчлэлийн аргаар нэгэн уургийг нийлэгжүүлэх болжээ. Энэ уургийн тухай мэдээлэл бүхий мэдээллийн хийн гинж 600 нуклеотидаас тогтдож байна. Уг уургийн полипептид гинж хэдэн амин хүчлээс тогтох вэ? Гэсэн асуулт бол орж ирсэн байна. За энэ дээрээ судлах бол 3 3-аараа триплет үүсгэдэг тооцох юм бол C хувилбар маань зөв хувилбар байх нэ. За тэгэхээр 600-аа 3-т хуваагаад амин хүчил гарч ирнэ. За асуулт 19. Генетийн харилцан үйлчлийн хэлбэрүүдийг тохирох тодорхойлолт болон жишээтэй зөв хангалтсан хөлбрийг сонгоно гэсэн асуулт байна. За тэгэхээр хэлбэр тодорхойлолт жишээ гэдэг та 3 багантай хөснөлт байна. За полиотроп бол нэг ген олон шинж тэмдгийн илэрэлт нөлөөлөх үйлчлэлийг хилдэг байгаа. За үүний жишээ бол одоо хүний өсний олбор шарангийн тодорхойлогч ген юм аа гэдэг. Зөв хариулт нь бол D байгаа. За эпистац бол яг дарангуулах үзэгдлээр бол илэрнэ. За энэ эпистацийн жишээ гэх юм бол хулууны өнгө удамших үзэгдэл бол энэ үзэгдэлдээр бол илэрдэг байгаа. За хор хүрээлэн буй орчны нөлөөнд өөрчлөгдөхгүй шинж аль нь вэ гэсэн асуулт орж ирсэн байна. За хүрээлэн буй орчинд болонгууд цусны бүлэг бол ерөнхийдөө
Зөөлчлөгдөхгүй хаатай. Генотипээр тодорхойлогддог учраас энэ хөдөө өнгөлөгддөггүй. Аа түн за бусад үеийн хөрөлийн буу орчны нөлөөнөөс хамаараад тус биеийн чим өндөр цан авир эрүүл мэнд зэрэг зүйлсүүд бол өөрчлөгдөж гэж болно. 21 зург дургамлын хариу үйлдлийг илрүүлэх туршилтын үйл явцыг дүрсэлжээ. За энэ туршилтын үр дүнд юу нөлөөлсөн бэ гэсэн асуулт бол орж ирсэн байна. За нэг сумаар бол нарны гэрлийг илтгэж байна. Тэгээ энэ хүү турш ургамл нь бол нарны гэрэл рүү хазаасан байна. Тэгэхээр энийг бол гэрэл нөлөөлж байна гэж үзнэ. За өөрөөр энийг одоо фототрофизмын үзэгдэл гэж хэлж болно. За 22 фотосинтезийн ургамлын тэгшдэглийг гүйцээж нөхнө гэсэн асуулт орж ирсэн байна. За CO2 дээр нэмэх нь H2O гэж орж ирнэ. За төрөн болонгуут ургамлыг болоод тэнцвүүлэх тэгшдэглийг тэнцвүүлэх бас асуулт орж ирсэн байна. За энэ дээр бол ургамлын тэгшдэл бол тэнцвүүлсэн байгаа байдлыг бол бас харж байна. За C6H6O6 болонгуут нүүрс глюкоз байгаа. За дэрэн дээр юм хин хичил төрөгч. Фотосинтез ургамлын тэгшдэл. За авч ицнэ. Асуулт 23. Хөрөлийн байгаль орчны температураас биеийн дулаан хамааран өөрчлөгддөг амьд биеүүдийг юу гэдэг вэ гэсэн байна. За тэгэхээр биеийн дулаан тогтмол бус амьд гэхээр поклотер. За энд бол хүйтэн цэстэй амьд орно. Загас хоёр тогтмол мөлхөвч зэрэг амьд биетүүд бол поклотер амьд орно. За мөн шавжнууд бас орж байна. За мөн тэгвэл за эй хөвдөртөл гометерм гэж орсон. За гометерм нь болонгууд биеийн дулаан тогтмол амьд биетүүд байна. За энд болонгууд сүгөр үз шуу зэрэг амьд биетүүд бол орж ирнэ. За гидропоп болонгууд юу нэр гарч ирнэ? Мембран бүхэл дээр гарч ирнэ. За. За планктон болонгууд усны хөвгч амьдтай гэсэн тийм нэрлэлтэй байна. За 24 дараах ангиллаас билгийн бус үржилийн хэлбэрийг сонгоно гэсэн асуулт орж ирсэн байна. За билгийн бус үржилийн болонгууд ургал эргэлтнэр үржил, спороор үржил, хуваагдах үржилээр үржил. За мөн болонгууд нахайлах үржилээр бол нүд ихтүүд бол үржилдэг байгаа. Тэгэхээр зөв хэлбэр маань болонгууд ийе хэлбэр байх нь. За гермафродит гэдэг маань болонгууд ир өмхөс нэг бадгаал дээр байхыг бол ингэж нэрлэнэ. За энэ бол ихэвчлэн цэцэлт ургамлууд дээр бас илэрдэг байгаа. Мөн доод хөвжлтэй амьд биетүүд дээр бол гарч ирнэ. Протеногенез гэдэг нь болонгууд охин үржил. За энэ болонгууд зүгээр зэрэг амьд биетүүд дээр бол зүгээр шургуул гарч ирдэг байгаа. За спороор болохоор мөөг үржин. За бас бактери, мөөг, за хаг, замаг, хаг, замаг, хөвд, ойм, шивлээ, шивэрсэн зэрэг ургамлууд бол спороор үржидэг байгаа. За ургал эргэтнэр бол ургамлууд бол үржинэ. За нахайлах үржилэр хөрөнгөний мөөг. За хуваагдах үржилэр болонгод нэг системгүүд гэх мэтчилэн ордог байгаа. За цардуулын молекулын диаграммыг үзүүлсэн байна. Хоол босруулах явцад цардуулын молекул бүрэн задарч глюкозын молекул үүсгэдэг. Аль диаграм нь глюкозын молекулыг үзүүлж байна вэ гэсэн байна. За ER бол одоо цардуулыг илтгэж байна. За B нь бол глюкоз байна. Мальтоз. За үүнээс харах юм бол цардуул маань болохоор амны хөндөгөөс эхэлж задраад нарийн гэцэнд очиж шимэгддэг байгаа. За E-гэр бол мальтоз байна. 12 хуруу гэцэнд мальтоз энзим ялгарч гарч задрана. Тэгээ үүний үр дүнд нарийн гэцэнд мөн цардуул маань глюкоз болон задраад шимэгддэг байгаа. Тэгэхээр глюкоз молекулыг бол D-гэр илтгсэн байна. За тэгээ 6-аас анхааралтай ерөнхийдөө ажиг хэлэх юм. За мономер нэгдэл бол задрахад бол молекулууд нэг нэг хэрхэр болох гэдэг бол задарч байгаа гэж ойлгох хэрэгтэй. За тийм учраас бол D хөлбөр зүг байна.
Графикт нэгэн фермент. За одоо ерөнхийдөө энзим гэсэн тодорхойлолт төр явж байгаа шүүд. Энзимийн идэвхэд pH-ийг нөлөөг үзүүлж байна. За энэ энзимийн хамгийн идэвхтэй байгаа pH-ийг сонгоно. Хамгийн их идэвхтэй байгаа нь болонгууд графикаас харахад 7 бол хамгийн их идэвхтэй. Байна. За 3-аас 6-агийн хооронд бол ерөнхийдөө идэвх. 3-аас 11-ийн хооронд бол идэвх нэмэгдээд буцаад буурж байгаа үйл явц байна. За 1-ээс 13-ийн хооронд бол ерөнхий графикийг харуулсан байна. За 27 хүний зүрхний тууш огтлолыг үзүүлжээ. X үсгээр зүрхний бүтцийн ямар хэсгийг тэмдэглэсэн бэ гэсэн байна. За X хэсгээр бол хавхлагыг тэмдэглэсэн байг нь харагдчихээн. За энд болонгууд зүрхний баруун талд 3 автостай хавхлаг бол байрлна. За зүүн талд нь 2 автостай хавхлаг. Шаар тэмдэглэж байна. Байрладаг байгаа. За асуулт 28. Асуулт 28. Шавж байх хавч хэлбэртний ангийн төлөөлөгчдийн аль алинд нь байдаг шинжийг сонгоно гэсэн байна. За шавж маань болохоор толгой цээж хөвлий гэсэн 3 хэсгээс тогтно. Хавч 2 хэсгээс тогтно. За амсгалын эргэтнэрээ бол ялгаатай. Шавж тэрхээгээр, хавч залангаагаар. За хавч шавж 2 маань хоёулаа үйт хөлтөө. А хавчор бол шавжинд байхгүй байгаа. Тэр зөв хөлбөрсөн үйлд тоорно. За 29 Ургалын ангиллын таних шинж болон төлөөлөгчдийн зөв харгалзуусан өдрөг сонгоно гэсэн асуулт байна. Спорт дээдр бол нүцгэн ургамал, мөөг, замаг гэсэн ургамлуудад орж ирсэн байна. За шууд доотлихоо хөвлбөөдөөс хараавь. За энэ хөвлбөр дээр 1-2 гэсэн байна. Спорт дээдр ургамал, за мэтсэл, за энэ болонгуут мөөг орж ирсэн байгаа учраас буруу байна. За төлөөлөгчтэн зүг байна. За B дээр 2C1 гэсэн байна. За нүцгүй урт ургамал шилмөөс. За энэ болонгууд таних шинж нь мөн байна. Төлөөлөгч нь буруу байна. За C дээр 3D2 гэсэн байна. Мөөг спороор үржигдэг. Эртний өсөлт хөгжил харилцан адилгүй. 2 хөвд гэсэн байна. За энэ төлөөлөгчд нь бодлоолаа явцсан байна. Таних шинж нь гэсэн бас буруу байх шиг харагдаж байна. За 4 замаг орж ирсэн байна. За олон янзын хэлбэрт нэг олон шат зөвхөн усан дургадаг. За зүг байна. Хөлөр хөлөрийн улотрик гэж орж ирсэн байна. За тэгэхээр зүү хөлбөр арга энэ дээр. Ди дээр гарч ирсэн байна. За 30 сер нургуутний төлөөлөгчдийг харгалзах хүрээтэй зөв тохируулсан мөрийг сонгоно. За хөндөй битэн гэхээр гидра шүр мэдүүц морно. За э бол биш энэ. Би хавтгай орхоо гэхээр бүхний туузан орхоо, битгний цагаан орхоо, элэг шимэгч орхоо гэд. За энэ бол зөв байна. За дуурга орхоонд хүч орхоо, хүний ялгсан орхоо, ихмэл орхоо зэрэг ордог. Гархид орхоонд чийг болон орхоо, ханаур орхоо зэрэг орно. Зөвлөлд бидэнд болонгууд хиса дуун, нуцгэн, ховсэрэг нэг тэгтэд орно. За 31 хоёр тасалгаат зүрхтэй, цусны нэг эргэлттэй, хүүтэн цустай төлөөлөгч түүхийн сэр уруутны анги аль нь вэ гэсэн бай. За үүнд хүүтэн цустай хоёр тасалгаа зүрхтэй тоцур хавдлаас тогтсон цагс байна. Энэ бол хоёр нутагтны холонго зүрх нь 3 тасалгаатай, мөрөгчд 3 хагас. Шуу сүүгөр өчгчд 4 тасалгаатай зүрхтэй байна. За асуулт 32 үсэн тижэлт амтын хоол босруулах замд чухал үүр гүйцэтгэдэг бүрэн хөгжилтэй эргэтэн боловч хүнд үүргээ алдсан эргэтэн аль нь вэ гэж байна. За тэгэхээр хүнд үүргээ алдсан эргэтэн бол хоол босруулалт замд оролцдог бол ганцхан эргэтэн байна. Мухар болгоо.
Энд бол үүргээ алдсан буюу rudiment үлдэгдэл хэрэгтэй юм аа. За бүгдээр ерөнхийдөө энэ үлдэгдэл хэрэгтэн. За шүдэн дээр бол актаараа бол үлдэгдэл хэрэгтэй орж ирдэг байгаа. За асуулт 33. Бодгалууд амьдралын дотоод үйл ажиллагаа үржлийн эрхтний бүтэц, үржлийн хугацаа, үржих орчны ялгаа зэрэг шинжээрээ ялгагдах нь зөвлөлийн ямар шалгуур шинжвэ гэсэн байна. За энэ петлогийн шалгуур шинжт орох юм байна. За энэ бол ойлгомжтой асуулт байна. За 34 арьсны бүтцийг зургаар илэрхийлжээ. За каусгэр ямар бүтцийг заасан бэ гэсэн байна. За каусгэр үстэй хамгийн ойрхон байгаа бүтцэн үсний уудтаа логцсон байна. Тэгэхээр энэ үсийг одоо тослогжуулдаг үүрэгтэй болох тосны булчирхай байх нэ. Шинэ тосны булчирхай байх. За энэ дээр болонгууд хялгарсан судас харагдчихээн. За үсний уут болонгууд үснийхаа уг хэсэг төрөнхийдөө байрлна. За тэгээд хажуу талд нь байрлж орооцолтсон утаслаг зүйл бол хөлсний булчирхай байгаа шүү. Суулт 35. Экологийн хүчин зүйлээс шим ертөнцийн хүчин зүйлийг сонгоно гэсэн байна. За амьд ерөнхийдөө хүчин зүйлсүүдийг сонгох нь. За энд бол хаг, баавгай, бактери зэрэг амьд үрчүүд орох нэ. 2, 4, 6 гэсэн сонголттойгоор би өөр авах нэ. За асуулт 36. Идэш тижээлийн энгийн илхэний диаграммыг үзүүлжээ. Энэ илхэний тоотлогоон суврга аль нь вэ? За энд л E хувилбар байна гэж. За зөв дарааллаар илэрхийлсэн байна. За энэ дээр болон B болонгууд урвуу суврга. За C дээр болонгууд муу суруу суврга болоо явуулсан байна. За энэ дээр ерөөсдөө дээр болон гоц одоо энэ 3 дахь амьд үйлдэлүүдийн тоо багассан байгаа зэрэг бүтцүүд бол орж байна. Хамгийн их нь бол мэдээж бүтээгч амьд бие суур хэсэгт байдаг нь тийм. За 37. За экстэм бохирдлын гол хэлбэрүүдийг бохирдлын их үүсвэр шалтгаантай хөрүүлсэн мөрийг нь олох нэ. За цацрагийн бохирдл дээр үйлдвэрийн болон ахуйн гаралтай хог хаягдлууд мал гэхээр за энэ бол биш бол байна. Хог хаягдлалд нь орно нь л. За би агарын үйлдвэрлэл хэрэглээний явцад CO2, CH4, CO2, H6 их мэт хийнүүд болон бусад хаягдлал байсан агарт дэгдэх гэдэг бол энэ бол зөв байна. За бусад нь бол ерөөсөө бохирдлын хэлбэрүүд дээр нь их үсвэр шалтгаан нь бол буруу хаалцсан. За тийм дуу шуу гэхэд одоо хүн амын төвлөрөлттэй холбоотой хацуур авт машин их гэд сүйлсэн байна тийм. За нэгдүгтэй ашигладаг. За шалтгаан стандартыг гэдэг нь одоо цацрагийн гэдэг бол тийм. Ингээд бүгд бүх байрууд нь бол солиод оруулсан байгаад байна. За асуулт 38. Хүн болон түүний нарийн гэсэн шимэгчлээ амьдрах үхрийн тооцоо орхой хоёр амьд биеийн харилцааны ямар хэлбэрт орших вэ? Фарцит юм. За ий хэлбэр бол энэ дөр олцоо байх нэ. Амин солилизм гэх юм бол ямар нэгэн амьд биет нэгэнд нь хор нөлөөтэй нөгөөтгөнд нь хорч байхгүй ашигч байхгүй хэлбэр. Комин солилизм гэх юм бол нэг амьд биет нь ашигтай нөгөөтгөнд нь ашигч байхгүй хорч байхгүй хэлбэр. Мутализм хоёр амьд биетэд хоёуланд нь ашигтай. За нейтрализм болонгууд хоёр амьд биетэд хоёуланд нь ашигч байхгүй хорч байхгүй харилцааны хэлбэрийг бол нейтрализм гэж нэрлэнэ. За асуулт 39. Баглоцийн дандрахын хэлбэрийг тодорхойлох шинжтэй зөв харгалзуулсан мөрийг сонгоно гэсэн байна. За ганцаар амьдрах хэлбэр суурин амьдралтай амьтад нэг газар олон тоогоор. За энэ бол тодорхойлох шинж юм биш байна. Бүл үржлийн хос бодгоол түүний үр өдмийн хооронд биологийн нарийн нийлмэл харилцаа үүснээр
Популяцийн дотор үүсдэг бичил бүлдэглэлийг бүл гинэ. Энэ бол зөв байна. За бусад нь тэгэхээр тодорхойлох шинж нь буруу. Сүрэг гэх юм бол урт удаан хугацаанд олон тооны амьтдын хэсэгт бол амьдрах хэлбэрийг хэлнэ. За бүр гэх юм бол суурь амьдралтай амьтдад бол нэг газар олон тоогоор бүгэн суурьшгийг хэлнэ. За сүргэлт гэх юм бол төр хугацаанд л цугларад одоо хоол тэлжээл бусад амьтдаас өөрийгөө хамгаалах зэрэг үрчлэлийн үед бол нэгдэж байгаа юм хэлбэр. А энэ бол одоо түгээмэл харагдах зүйл юм шуу байж болж байна тий. Хавар хаврын нүдл намрын нүдл гээд сүргэлдэг байгаа. За асуулт 40 зүйлийн хос нэрчлийн зарчмыг боловсруулсан эрдэмтийн нэрлэл нь үгсэн байна. За энэ зүйлийн хос нэрчлийг болонгууд Карл Линэ болон шинжлэх ухаанд ерөнхийдөө оруулж ирээд одоо хүртэл ашиглагдаад явж байгаа. Дахин давтаг тишгүй. Өвөрмөц латин нэрээр нэрлэгдэв. Агаат. За 41. Хорон болон түүний нэгдлүүдийг орчныг бохирдуулагч гол гэх үсвэр аль нь вэ? За энэ бол мэдээж арил ширнийг үлдвэрт ашиглагддаг бодсоо. За энэ 2017 онд бол хүс нөтлөөр орж ирсэн байсан. Энэ дээр болонгууд мөнгөө ус төрөл ашигт малтмал гэх их мэтчлэн бол бүгд бол орж ирсэн байсан. Асуулт 42. Амьд биеийн үндсэн үйл ажиллагаа түүний үр дүн зөв тохируулсан мөрийг сонгоно гэсэн байна. За амьд биеийн үндсэн үйл ажиллагаа нь 5 үйл ажиллагааг өгсөн байна. Атом нэрчим хүчний биосфер, бодисбай, бичим хүчний шилжилт тасралтгүй явагдана гэдэг нь бол үйл ажиллагааны үр дүнг нь буруу бичсэн байна. Хийн ус агаар чулуу мандал нь зохих найрлага бүхий хийн бүрэлдэхүүнтэй байна гэдэг нь бол зөв байна. За муу бактери зэрэг залгагчийн нөлөөгөөр дараах нэгдлүүд үүснэ гэдэг нь бол төлрүүлэх гэж хүснэ бол дандаа буруу харагдсан байна. За 42-ийн B8 болонгууд зөв хэлбэр авах нэ. За асуулт 43 Монгол орны усны шувуудын гол төлөөлөгчдийг сонгоно гэж байна. За нугас бол усны шувуу мөн. За тэгээд нэгтэй хөлбөрийг ганцхан хөлбөр авчихсан байна. За тийм юм нэг галуу гэж. За энэ тодорхой нугас галуу бол усны шувууд за хөхөө тоншул болонгоот. Ойн шувуу. За тэгээд шонхор тал хэрэг гих мэтчлэн ингээд бол ороо явах нэ. За 44 Амьдын дасан цохилтгооны хэлбэрүүдийг жишээтэй зөв тохируулсан хөлбөрийг сонгоно. За морфологийн гэхээр одоо гадаад шинж тэмдэг гэсэн. Тэгэхээр зүгний хатгуур, итгэний өнгө зэрэгс бол шувуу идэхгүй байх нохон шуу эднэр нь бол одоо гадаад морфолог байх нь. За жишээнээс нь хөрөв явчих. Биеийн тогтмол температур, цусны дах сахар, давсны хэмжээ, цусны даралт, физиологи тогтмол гэдэг нь бол одоо физиологи. Шувуунд үүрэндээ өндгөх өндгөө биеийн дулаанаар үрчилж хөвөрлийн хөгжлийг явуулах зэрэг нь бол одоо үр төлөө асарх байх нь. Гөрөл халуун өдөр чулуун дээр гарт зогсох, гөрвлийг махчин амьтад барих, үд сүүлээ таслан зүгтах зэрэг нь бол зам төрхих байна. За тэгэхээр зөв хөлбөр маань Б. За 45 Монгол орны хээрийн экосистемд амьдардаг амьтдыг сонгоно гэсэн асуулт байна. За хээрийн экосистемд болонгууд үлийн цагаан өгтөн цагаан зэрэг. Тэгэхэд за мацалаа замбаг гөрөл бол говь цэлд амьдардаг байх жишээ нэ. За хөхөө ойд, за дун хисаа бол нуурах ч юм уу ингээд экосистемд ороо явна. За асуулт 46 усны эргэлтийг диаграмаар үзүүлжээ.
транспирацийн үзэгдэл явагдаж байгааг ямар үсгээр тэмдэглэсэн байна вэ? За, транспирац гэдэг бол ургамлаас усан урших үзэгдэл хэлж байгаа. Тэгэхээр ургамлаас агаар руу ялгарна гэсэн үг тийм ээ. Тэгэхээр энэ сумын хөвгөөд үзэх. Ди яа. За, тэгвэл энэ сумын хөвгөө үзэх юм бол зөв дийгийн дий өөр байна л гэж үзэх байх нэ. За, 47 эдгэж тийжэлийн энгийн сүлжээг үзүүлчихье. Ирвэс тийжэлийн сүлжээний хэдвэр төвшнэс хоолдож байна вэ? За, энэ дээр эхнийхээс авч үзэх юм бол 20 ирвэс бид. Ирвэс 2 дугаар төвшний хэрэглэгч болж таарж байна. За, баруун гартлаас нь авах юм бол цоох, зараа, үнэг ирвэс бид 4 дугаар төвшин. Сэв хэлбэр зүг байна. 2 болон 4 дугаар төвшний шул хоолдож байна. 48 эвлүүцийн дэгшлийн замуудыг жишээтэн зүү харгуулсан хөвлөрийг сонгоно. За, энэ бол маш их олон удаа одоо ээшийн материалууд дээр орж ирж байгаа. За, араа морфоц бол хөгжил, эдаа дувцаа, адаптац бол орчноос бол хамаарсан хөгжил, орчиндөө зохилдсон хөгжил гэж хэлж болно. Дегенерац бууралт. За, ургамал өрөөр үүждэг болсон хураа газар өндгөнд хөрөл өгж болсон хэвлэг дүр тогтох болсон бол араморфоз. За, дегенерац бол шимэг цархаанууд хоол осруулах болон мэдрэлийн тогтолцоо байхгүй сулрсан. За, амтд ивэхэн ус, усны гүний хавтгай завс ургамлын үрээ тарах болон хэлбэр нь олонгоот өдөө адаптац явах нэ. За, тэгэхэд 2-А 1-С 3-Б-тэй хөлбөрөөр би хөлбөцөг байх нэ. За, асуулт 49. Байгалийн шалгарлын хэлбэрүүдийг түүний үр дүнтэй зөөх тохиролцсон хэлбэрийг сонгоно гэсэн байна. За, үр дүнгээс нь нөгөө шинж тэмдэг ин өөрчлөлт багасч өгнөл фенотипийн хэвээр хадгална гэдэг нь л тогтворжуулах шалгарал байна. За, хоёр хөдөлгөгч гэхээр үндсэн бүтлээс хоёр хуваагдана гэдэг нь бол салгагч, салан гүлэгтэй амтын ир юм хөөсөн байдлаар үрслийн эргэтний гадаад бүтлээр ялгарна гэдэг нь билгийн амьд бие махбодын шинж тэмдэг дундаж үзүүлэлтээс аль нэг дэс хазаан хэлбэлзнэ гэдэг нь Эхлээд хязгаар хэлбэлцэн гэдэг нь хөдөлгөх шалгуур болж таарна. За, ингээд зүү хөлбөр маань болонгоот харахаар дий хөлбөр маань зүү хөлбөр ахна. За, асуулт 50. Хүний түүхэн хөгжлийн үеүүдэд үүссэн хөгжиж байсан төлөөлөгчдийг тэдгээрийн онцлог шинжээр нь зүү харгуулсан хөлбөрийг сонгоно гэсэн байна. За, эндээс харах юм бол парафидгүүд болонгууд бол хүний өмнөх үеийн төлөөлөгчд байгаа. За, эдгээр амидигтүүд бол ерөнхийдөө 14 сая орчин жилийн өмнө бол амьдарч байсан амидигтүүд байгаа учраас бол эхний хөлбөр онцлог шинж бол таарах бодлоо байна. За, австралопитек болонгууд мөн өмнөх үеийн төлөөлөгчдөд бас хамаарагдана. За, австралопитекүүд болонгууд 130 см өндөртэй, хавтгай нүүртэй 25-аас 45 кг жинтэй гэсэн хэлбэр бол зүг байх нэ. За, бусад амьд биетүүдийн шинж тэмдгүүдийг бол ерөнхийдөө хооронд нь холсон байгаад байна. За, чадварлаг хүн бол кроманчууд бол ерөнхийдөө 180 см орчим өндөртэй. За, тархины эзэлхэн бол 1800 см куб гэсэн онцлог шинж дээр бол орж пара гэдэг дээр орсон онцлог шинжээр бол тодорхойлогдно. За, тийм. За, ингээд 2 дугаар хэсэг рүү орж ирж байна. Харгалзуулах асуулттайгаар орж ирсэн байна. За, давхар мембран бүрхүүлтэй фотосинтез явуулах үүрэгтэй эргэнцэр бол мембран фотосинт холороо бласт бол орж ирсэн байна. За, энэ фотосинтез явуулна гэсэн учраас холороо бласт.
Голжийн аппаратаас үүсдэг дам мембран бүрхүүлтэй исийн илүүд бүтцийг задлах эргэвтэнцэр бол лизосом буюу И байна. За, гадаргуу дээр олон тооны рибосом агуулсан шин бодис үүсгэх, хадгалах, дамжуулах эргэвтэнцэр бол голжийн эндоплазмын тор буюу Э хувилбараа заасан байна. За, 5-8 давхар уу тоолоо бүхий бүтцтэй фермент энзим агуулсан цэвэрүүнүүдийг үүсгэдэг нь бол голжийн аппарат би хувилбар байна. За, фосфолипидийн болон уург нүүрс усны молекулаас тогтсон. За, бодис нэвтрэх болон гарах үйл явцыг зохицуулах үүрэгт нь эсийн мембран буюу эсийн хувилбар байх нэ. За, 2-2. За, нөхөх хэлбэр байна. За, энэ маань болохоор ерөнхийдөө биотехнологийн энэ сэдвт хамаарах хэлбэрүүд байна. За, инсул нь хүний тэг зэг эсүүдээс ялгардаг. За, инсул маань хүний нойр бүлтрэхэн эсүүдээс ялгарна. А-гийн дөрөв цусан дахь сахарын хэмжээг тогтвортой байлгах үүрэгтэй даавар. А, химийн бүтцийн хувьд уургаас тогтно. Хүний цуснд инсулины хэмжээ багасхад чихрийн шижин өвчин үүсдэг. А, 1970-ад оноос хүний инсулины генийг бактерийн эсэл шилжүүлэх замаар бактерийн эсэл шилжүүлэх замаар бактериас энэ хүний инсулин гарган авах аргыг боловсруулан туршиж эхэлсэн. За, хүний инсулины үйлдвэрлэл бол практикт нэвтрсэн генийн үйлдвэрлэлийн анхдагч технологи юм а. Үүнээс хойш ирлиц плазмуудын аргыг ашиглан судлаачид бактерийн омгийг олноор бий болгон хүний өсөлтийн даавар интерферон зэрэг хэд хэдэн уург ферментүүдийг үйлдвэрлэх болжээ гэж. За, энийг бол 10 дугаар ангийн номноос дэлгэрүүлэн судалж уншиж байна. За, 23 хүснэгтийн мэдээллийг ашиглан Монгол орны голлох овгуудыг зөв харгалзуулно гэсэн асуулт бол орж ирсэн байна. За, навч шугамн зэрэгцээ судалтай түрүү залаа хэлбэрийн баг цэцэгтэй сахлаг. За, тэгэхээр навч шугам гэхээр нэг талт хос тул ургамлын төлөв шинж байна. Тэгэхээр биелэгтэн байх нэ агийн дөрөв. За, чимсэн буурцгийн хэлбэртэй хоёр хавцсаар задарч нээгддэг гэсэн асуулт бол орж ирсэн байна. За, энэ бол чихэр ус ордог бахан. Тэгэхээр энэ бол буурцгийн хэлбэр дотроо бол бас хариулт нь байна. Буурцгийн тэ буурцгийн хэлбэртэй. За, тийм. Тод өнгөтэй хэмжээгээрээ том нэг юм баг цэцэг үүсгдэг давхар шадар ихтэнтэй гэсэн байна. За, энд долонгоот. За, энэ бол сарнат юм. За, тод өнгөтэй цэцэгтэй байх юм бол сарнатны өвөгт орох нь байна. За, ди зүг бүтцтэй дөрвөн дэлбийн хилцээс бүрдсэн цэцэгтэй дэлбийн хилц нь эсрэг чагталт байрласан. За, төлөөлөгч нь байцаа. За, байцаа бол тооноос шитэн цэцэгтэн дээ. За, бүх таримл ургамал бол ер нь ихэнх нь бол ерөнхийдөө тооноос цэцэгтэн дордог байгаа. За, давхар шадар ихтэнтэй цомрлог 5 шүдлэгтэй хоолорох уу юм уу хонхорох уу хэлбэртэй дэлб 2 уруул үүсгэн дээд уруул дэлбийн 2 хэлцээс доод уруул дэлбийн 3 хэлцснээс бол тогтно. Ишин дөрүүлт чинь гол төлөвлөгч нь ган гэсэн байна. За, энэ бол мэдээж одоо уруул сэхтний овогт бол арах нэ. За, 2-4. Зурагт нэгэн модны чижиг бүлгэмтлийг бол үзүүлсэн байна. 1-4 хүртэлх тоогоор дугаарлсан амьд үеийн экологийн үүргийг тохируулно. За. За, 4-өөс эхэлчихье. За, доороос эхэлээ. 4 бол задлагч байна. Мөг маань задлагчд орно. За, 3. 3 бол бүтээгч байна. Ногоон ургамал байна. За, 2 бол 2 нэгдүгээр эмби хэрэглэгч байна. За, нэгдүгээр эмби хэрэглэгч нь олонгууд ногоон ургамлаар хаваалсан. За, нэг бол хоёрдугаар эмби хэрэглэгч.
За энэ бол аалз болонгууд өөрөөсөө жижиг бичил амьдын этүүдээр хооллон. За тэр амьдын этүүд ногоон ургамлаар хоолддог болохоор аалз 2 дугаар юм би хэрэглэгч байх нэ. За өнөөдрийн маань тайлбар энэхүү дуусч байна. За дараагийн тайлбарыг тун утгахгүй оруулна. 2015 оны эсэлтийн ерөнхий шалгалтын материалыг бэлтгэж оруулах болно.